Баярлалаа. За сайн байцгаана уу? Манайхаа. Манайхан сайн байцгаана уу? Лайв дээр тавтай морилороо манайхаа. Жохо хоцорлоо. Үйлдэл байсан шуучлаарай. Араа минь дэ сайн байцгаана уу? За за харин тийм ээ тийм хүлээсэн хүлээсэн. Би нэг 10 минут хүлээлгэчихлээ та нарыг өршөөрөө уучлаарай. Өнөөдөр яг 5 цагаас үлдэтэй байгаад тэгээд ингээд тулгаад яачлаа. За тэгтээ та нар яг хүлээж байгаа гэж бодоод би одоо орж ирлээ. Тийм тэгэхээр манайхаа. За өнөөдөр эртэд хагас дутуу Дэми Бала юм ярьж байгаа жоохон юугаа сонжруулаа жоохон тийм таг болгоцсон байгаа. За тэгтээ үргэлжлүүлээд бас нэг жоохон та дутуу ярьсан үргэлжлүүлээд бяцхлынхаа талаар яриарай гэд манайхан санал яагаад байна. Тэгэхээр тэр бяцхлынхаа талаар хэдүүлээ нэг дахиад нэг жоохон яриад ирэхээ заая. Нэг сунжрахгүй цагтаа багтаагаад явахыг хичээнэ. За тэгээд бяцхлынхаа талаар ярьсан миний ярьдаг одоо бяцхлыг бол ерөнхийдөө би таач хийхийг хүмүүстэй зөвлөдөг шавнартаа. За тэгээ манайхан одоо өчигдөр өнөөдөр уржигдэр энэ төр гэд ерөнхийдөө онлайнаар бас юу яаж байна аа. Онлайнаар бяцлахлууд аваад бяцлахлын хичээлээ заалгаад стандар ямар гайхамшигтай юу болд юм бэ гэл одоо бас шавнар маань бяцлаглаар одоо шавнар маань одоо бас л одоо янз бүрийн юм гайхширалт төрүүлэх юмнууд надад хэлээд яриад ингээд байна. Тэгээ та нартай ямар ч хэлсэн тосолоод бяцлаглаар бяцлаглыг одоо бас онлайнаар ингээд зааж болдгийг одоо би бас сурж гээ. Яг үнэ хэлэхдээ та нартай хийнгээ заанга ер нь далд ертөнцийн юм яг үнэг хэлэхэд хийчээд сурдээм аа. Хийчээд дадлагт нь туршлагат нь тэгжээс сурна. Тэрнээс далд ертөнцийн юм би та нарт хэлээд байгаа шүү дээ. Энийг багшаар заалгадгүй. Сурдаг, сурах хүч гэж юм байдгүй маа. Энийг хийчээд сурдаг гэж. За тэгээ яг үнэг хэлэхэд би бас дотроо за ерөнхийдөө онлайнаар бяцлал заах гэж юу байх вэ гэж боддог байсан хүний нэг би өөрөө тэгсэн чинь одоо тэгээд энэ онлайнаар хийхээс өөр аргагүй болсон энэ нөхцөл байдалд одоо тэрийг хийлээ болдгийн байна болж мэдэгдэжээ. За хүмүүс маань гэсэн одоо бяцлаглаар онлайнаар бяцлал заалгасан хүмүүс бас сэтгэл санаа айгүй хөндөр гоё байна энэ чинь нэрээ гоё өгд юм байна цэцгийг чинь ямар гоё юм бэ ингэж мэдрэгдэн гэж бодоагүй шүү гэж аюу хэм ярьж байна. Тийм тэгэхээр би бас энэ за онлайнаар энэ бяцлал зааж болдгийн байна гэдгийг яг нэг хэлэхэд сая энэ практикаар хэдэн өдөр энэ бяцлал заах явцтай одоо мэдлээ. Онлайн зуслыг бол аргагүй ихэнд ер нь бол хийдэг байсан. А тэгвэл ингэж өгс олон өдрөр бас хийгээгвэ. Одоо дадлагчаад ер нь бидээ уучраа олоод ямар ч сан онлайнаар зайхаар зайнаас ер нь үйл хийдэг энэ чадамж одоо энэ хугацаанд бол суралцлаа. Тэгэхээр корона гэдэг бол би надаалаа одоо зөндөө боломж олголоо. Онлайнаар ингэж хийх, бяцлал заах, үйл хийх энэ боломж зөндөө байдгийг одоо цаахан мэдэж мэдрүүлж тийм боломж олголоо. Өөрөөр хэлбэл бид нар одоо энэ одоо одоохондоо завтай байгаа, гэр орондоо байх, өөр өөртөө цаг зарцуулах, өөрийгөө хөгжүүлэхэд энэ цаг хугацааг бид нар хамтарч бие биендээ одоо ингэж өөрийгөө хөгжүүлэх боломжийг олгож байгаад одоо тун талархаж хүлээж авч байна. За энэ одоо миний лайвыг үзээ та нар бас өөртөө ажиллаад өөрийгөө мэдээд мэдрээд өөр дээрээ ямар болохгүй гэдэг юм гараад ирсэн. Тэрийгээ мэдээд мэдрээд засаад эхэлж байгаа гэдэг би бас том баяртай байна. За тэгээ түрүүний бяцлал ярьж байгаа зөксөөсөн байгаа. Би ганцаараа хийх зөвлөдөг гэж ярьсан. Ер нь бол ганцаараа хийх нь зөв. А тэгтээ дараа нь одоо жишээлбэл бид нар одоо тэр 9 минутын ум хийгээд байна шүү дээ. Энэ нэг төрлийн бяцлал. Одоо бид нэр тэр тэнгэрдээ тэнгэрийн ээжийгээ зүрхэн дээр авчирцэн зүрхэн дээр авчиж хагаад нэгдэж ээж бид нар умаа хэлжээж одоо тэнгэрийн ээжийнхаа одоо дэлхийн бөмбөрцгийнхаа хүрдүүдийг нээхэд бас тусалж байна. Энэ дээр нэгдэж бид нар чадж гээ. Тэгэхээр нилэн гайгүй төвшин дээрээ ингээд мэдрээд өөрөө илүүл одоо энэ дээд хүчний гэрлийн дайчин болцсон байгаа энэ нөхцөлд бол хамтарч бид нар энэ үүлийг хийснээр нэлийн хүч орох юм аа. Нэлийн хүч орох юм. За би та нарт ингээд хэлэхэд одоо жишээлбэл одоо цэргээ армийн одоо ийм том цуваа явж хахад нөгөө яг нэг юугаа ритмээр ингээд алхаал ингээд явдаг штэ. Жигсаал
ийе явж ах та. А гүүрээр гаргах үед тэр жагсаалыг яг нэг хэмээр ингэж гаргадгүй бүгдийн зүгээр ингээд зүгээр явалтаар болгочиж гаргадаг. Яагадгүй нэг хэмээр ингээд алхаад явах тэр нөгөө гүүр чинь тэр давтамжинд хараад норох одоо тийм эрсдэл тийм юм их байдаг учраас тэр одоо алхалт гişгэлтэй ийм зүгээр яваа байдалд орулж ич ингэж гүүрээр давуулаа. Тэгээ тэрнээс хойш гарсныхаа дараа тэгшний хэмтэй 1 2 3 1 2 3 гэж алхаж явдаг. Тэгэхээр бидний ум хийж байгаа энэ яг энтэй агаар нэг. Ягаадгүй бид нар хамтраад нэгэн зэрэг нэг цагаан хугацаанд нэг хормод бид нар энэ ум гэдгийг уншиж байна. Тэгэхээр бидний тэр одоо ингээд мянгуулаа нийлээд умыг хэлж гэнэ гэдэг дэлхийн ээжийн одоо тэр хүрдгийг нэхэд бид нар маш хүчтэйгээр нэг татамжаар маш өндөр хэмжээнд бид нар тусалж байгаа гэсэн үг юм шүү. Тэгээд хизээний үлээ нэг юм дээр одоо бид нар би та нарт хэлсэн шүү дээ. Чихэн дээр нэг юм авч унлаа. Толгойн хавьд нэг утс ингээд тоггой задлаж байгаа юм шиг ийм бөглөө таглаа гэж гарлаа гэж би та нарт хэлжсэн. Тэгсэн чи миний яг тэрийг маш олон хүмүүс мэдэрсэн байсан шүү. Тэгсэн багшаа яг таны наад хэлж байгаа гэж мэдэрсэн гэж хэлсэн. Тэгэхээр бидний дэлхийн ээжийг одоо тэгж авчирж явахдаа ямар ч ихсэн хоёр нэг тийм блокийг гаргасан шүү. Тэгэхээр энийг бид нар одоо би дээр айгүй сайн одоо хүлээж авсан байгаа мэдэрсэн байгаа. Тэгэхээр энэ хэмжээгээр хідүүлээ одоо нэгдсэн журмаар хоошод одоо энэ корона дууссан ч гэсэн 7 хоногт нэг удаа ч юм уу хідүүлээ хийж одоо ингэж энэ умаа дэлхийн ээжтэй энэ орчлон хорвоодоо одоо ихстэй хідүүлээ туслаа гэсэн ийм бодолтой би байгаа. За одоо тэгээ угаасаа энэ коронагийн юу дуусаад би энэ 18-9-ноос эхлээд одоо цагаа өгөөд 20-доор хүмүүсээ аваад хэлэх гэж байгаа. Одоо өөрөөлөл биеэр нь хүлээж авч хэлэх гэж байгаа. Тэгэхээр ийм үйл хийгдээд ирэхдээ би ингээд ойр ойрханд лайв хийхгүй, лайв хийхгүй. Тэгэхээр 7 хоногт нэг болдог ч юм уу тэрийг тэгээд хөөрөлдөж ярьж байгаа хэдүүлээ ямар нэгэн хэмжээгээр ямар ч сан дэлхийн ээжтэй туслах ум хийх үйлээ ер нь хамтарсан байдлаар ер нь олвол хийдэг болё гэсэн ийм бодолтой байгаа. За тэгээ миний энэ одоо лайвын үйлөлтөй холбоотойгоор тэр гэрлийн даачд гээд нэг юу нэгдсэн байна. Тэнгэр Монгол газар гэж бас нэг пэйж хуудас нэгдсэн байгаа. Тэгэхээр энэ группуд нэгдсэн байгаа. Тэгэхээр энэ группуудаараа дамжуулж одоо зар тавих ч юм уу, хамтын үйл хийх ч юм уу. За тэгээд одоо цогцлолт байдал болоод энэ корона нэлийн аятайхан болоод ирэхдээ одоо хамтарсан одоо бие биеэрээ уулзах, чөлөө тарилцлах хийх юм уу, лекц хийх юм уу гэсэн жоохон жоохон бодол байгаа. За тэр яах вэ? Тэгээд тухайн тухайд нь асуудал шийдэгдээд явах аа. За тэгээд энэ нөгөө бясалгалын талаар ярьж байхдаа би хэлсэн би миний барьдаг зарчим бол нэг удаа нэг цаг зааж өгнө. За нэг удаа нэг цаг заагаад хэрхэн яаж хийх бүх арга чарга бүх юма хэлүүлснийхаа дараа өөрөө би дааж хийн. За тэгээ би даагаад энэ ер нь хийгээ явж байгаа би организм дээр маш их юм явагддаг. Аюух юм явагдана, унган хэрхлүүлэмж гэдэг юм. Ер нь эмчилгээний процесс, цэвэрлэгээний процесс аюух явагддаг. Тэгэхээр ийм юм явагдаж байгаа үед нь энэ цэвэрлэгээний процессаа улам идэвхжүүлтэй идэвхжүүлээд улам одоо гоё болохын тулд манайхан одоо нөгөө лайвуд дээр заадаг тэр 3 ванны дом, нөгөө 7 машин дом гэдрэ хамтаргаад ингээд хийвэл бид цэвэрлэгээний юу процесс их амархан одоо сайн явагддаг. За цэвэрлэгээний процессыг сайн явуусны үр дүнгээр та нар цэвэрлэгээ явагдан тэрийг дагаад эрүүлж процесс гэсэн явагддтийм аа. Эрүүлжих процесс. Тэгээд та нарын бие организм дээрх эрүүлжих процесс болоод дуусны дараа залуучих үйл явц явагданаа. Ийм гоё юм байна. Тэгэхээр энийг л одоо бид нэр одоо хөвшил зуршил болгочих хэрэгтэй. Тэ. Тэгээд анхнаас сурдж байгаа хүмүүст бол мэдээж эхлээ жоохон төвөгтөл дөө анх сурж явахтаа цаг 30 минут хийн. А дараа нь та нар энийгээ хийгээд дадаад ингээд ирэх дээрээ манайхаа би хэлсэн шүү. 15-аас 20 минут л ордё. 15-аас 20 минут. Тэгэхээр 15-аас 20 минут одоо өөртөө зарцуулж чадахгүй бол одоо юу хийхэдээ хэлэх юм олдохгүй байна. За тэгээд энийг хийдэг болчих. Тэгээд тэрнийхээ дараа нөгөө дасгал, сонож мөргөх, йога ч юм уу. Тэр сонголтынхаа дасгалыг бол 7 хоногт 2-оос 3 хийх хийхэд байд хийдэг байхад л хангалттай шүү дээ. Тэгээд бид нар энэ хоёр биеийг ингээд тордддаг байхад бол нэрээ үнэхээр гоё болно шүү. Энэ амьдрал гэдэг чинь чи яг үлгэрт амьдарч байгаа юм шиг болно гэж би хэлсэн. Тийм юм болд нь шүү. За ёо манайхан тэгнэ. За тэгээ дээрэс нь одоо энэ бясалгалаар ч юм уу ер нь энэ бясалгалаар хичээлэх гэж байгаа хүмүүс өөрийнхөө биеийн анатомиг аягүйх мэддэг болох ёстой шүү. Би өөрийнхөө шавнарт олоо хүний биеийн анатомиг заавал мэддэг болохыг би зөвлөдөг.
За яагаад гэвэл та нар бяцлаглаа хийж хахад тухайн ангид иргэдэн аль иргэд эд иргэдэн дээр өвдөж гээд тэрийг одоо мэдэж мэддэг байх ёстой. Өөрөөр хэлбэл хүний бие анатоми одоо тэр атлас дээрээс та нар яг эрүүл эд иргэднүүдийг тэнцэнэс харна шүү дээ. Тэгэхээр та нар эрүүл эд иргэдэн гэдэг ямар байхыг мэдчихдэг юм шүү. А дараагаар нь та нар өөртөө бяцлал хийж хахад яг нүдэ айнаад аль иргэдэн дээр тавьж ин тэр иргэднийг атлас тарж яснараа ингээд хараад төсөөлөө байж. А гэтэл яг чиний одоо тухайн үед ямар байгааг чи өөрөө 3 мм-гээр харна гэсэн үг. Тэгэхээр би хүмүүстээ бас ийм болцол тавьдгийг. Өөрөлдвөл та нарын дотоод тэр бодлын мэлмэч гэдэг юм уу? Тэр 3 мм-ийг чи хөгжүүлэхэд нэлийн тусан ханд болох гээд байна л та. Тэгэхээр чи өөрийнхөө талаас бас ийм үйлдэл хийх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр л хүссэн хүсээгөө та нарыг ерөөсө бяцлал хийдэг болж өөрийнхөө эмчилж өрүүлд бас тус тэмтэй явах гэж байгаа болвол энэ хүний бие анатомиг аюу сайн суралцаараа мэддэг болоорой. За тэгээд дээр нь би бас өөрийнхөө шавнырыг болоод өөрөөсөө гадна 2 юм уу 3 хүнд бас нэг гэрийнхнийхэн шүү дээ. Гэрийнхнийхэн хүүхдүүдтэй юм уу нөхөртэй юм уу ээж авдаа ч юм уу эгчдүүдтэй ч юм уу ер нь ойр татныхаа хүнд бас өгдөг байхыг би их зөвлөдөг. Өөрөөр хэлбэл одоо энэ одоо заслын дараач ялгаагүй энэ бяцлаглыг хийж явах явцад энэ бяцлаглыг хийх чинь угаасаа л нөгөө далд бие энэ хэмжээнд л барьж сурч бид нэр сурах гээд байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө далд бие норм хэмжээндээ байгаа нөхцөл би та нарт хэлдэг шүү дээ. Хүний мэдрэмж маш их сэргдэм аа. Мэдрэмж маш их сэргэн. Тэгэхээр та нар одоо хүнтэй зүгээр харьцчихтаа энэ хүн одоо үнэн яриад байна уу, худлаа яриад байна уу ч гэдэг юм уу. Би энэ хүнтэй найзлах юм уу, нөхөрлөх юм уу? Заашгүй хамтарч ажил хийвэл бидний ганцаг нийлэх нь үгүй юу ч гэдэг юм уу. Энэ болгоно айгүйх тийм амархан мэдэрдэг болчтой. Тэгэхээр энэ мэдрэмжэл хүн одоо энэ амьдрал ахудаа ингээд ашиглаад явах юм бол өөрөө илүү л одоо чи таарамжгүй хүнээс хол зайгаа барих, таарж байгаа хүнээ олж нөхөрч чадах, за хамтраад ажил үйлэн бүтэлтэй ганцаг нийлэх сайхан хүнээ олж авч чадах ч гэдэг юм уу. Иймэрхүү байдалд ордог. Тэгэхээр алдаа гарахгүй зөв хүнтэй нийлээ таарад яваад байдаг байх нь шүү дээ. Нөгөө таталцлын хөл үйлчтэй шүү дээ. Бид нэр гой далд бие том байлгах юм бол нөгөө удмын чинь гой хүчрэхэг чадамж, онцгой чадамжууд танараас гараад ирнэ. Тэрийг дагаад та нар хүнд таалагдаад ирнэ. Ажил төрөл бүтэлтэй байна. Хүн таалагдана гэдэг чинь хүн сайхан ажиллана, туслан дэмжилнэ. Тусал дэмж хүн аяндаа гараад ирдэг юм юм шүү. Тэгэхээр энэ л одоо мэдрэмж аягүйг ашиглаад яваад сурах юм болоод нөгөө тэнгэртэй хэмартаа гэж чинь болноо. Алдаа гаргахаа болноо. Тэрийг дагаад та нарын одоо өөрийнхөө одоо зам мөрийг тэгшлээд явах. Тэгээд цаашлаад ярил удам судрынхаа одоо муу муха мэдээллийг итгэхгүй унтаа байдалд оруулаад зөвхөн сайн сайхан мэдээлэл итгэжүүлээд ядаж ил буцахта та нар санаа амар үр хөөхтийн зам мөрийг тэгшилж өгөөд фундаментийн сайн тавьж өгөөд буцах нь байна шүү. Ийм юм хэлэх ёстой байсан. Тэгээд тэр болгоныг би сайн хэлж чадаагүй. Тэгэхээр явандаа ч гэсэн хүүхдүүдээрээ та нар одоо бяцлал хийгээд сурчлаа гэд хүүхдүүдтэй одоо энэ лайвыг үзүүлээд тэр нэг умыг хийгээд 7 одоо нэг хүрдийг сэргийгээд байна та. Тэрийг сэргийгээд ахад ч гэсэн л одоо энэ болох юм байгаа юм шүү дээ. Яг үнийг хэлэхэд. Ийм шүү. Тэгэхээр та нар нь одоо тэгээ тэрийгээ хүүхдүүдтэйгээ сайхан хилээд, умаа хилээд, Тэнгэр Монгол газраа хилээд, хоолоо хийж ахтаа одоо өөрийнхөө энэ гоё хоолооны хурдны энэ үгийг, үгийн хүчийг, шидийг ашиглаж одоо хоол ундаа хийж ахтаа үртэл дандаа шидтэй, таринтай гоё үг энтер хэлж ингэж засаж салаад, хоол ундаа ч гэсэн гоё амттай, шидтэй тийм юмар гэр орныхоо ойр татныхаа ингээд дайлдаг байгаарэ. Ингүүл одоо их гоё болох юмаа шүү. За би тэгээ та нарт хэлсэн айгүй олон хоног одоо энэ лайв хийгээд одоо нөгөө заслынхаа урын санд байсан дуунуудыг дуулаад барчлаа гэд. Тэгсэн чи манайхан нэг хөөрг гоё гоё дуу явуулаад санал олгоод байна. Багшаа энийг дуулаарай, энийг дуулаарай гэд айгүй олон дуунуу санал болгож байна. За тэгтээ би бас энэ заслын үйл дуулахдаа дууг айгүйх тийм өөрөмсүүлж ийч өөрөөхөө дуулдаг. Ягагтгүй зүгээр л нэг дуу үг цээжлээ зүгээр нэг аян тогтоогоо дуулах одоо ингээд өөрлөгөө оруулж байгаа зүрхнээсээ дуулах гэдэг их одоо юу байдгийн шүү их өөр байдгийн. Тэгэхээр би ямар ч дууг бол нилээн өөрөмсүүлж ийч ингээд зүрхнээсээ ингээд дуулж ийч та нар чи ойлаа дуулаад байгаа шүү дээ. Тийм тэгэхээр би тэгж өөрөмсүүлэхэд надад яг үнэ хэлэхэд бас хугацаа хэрэгтэй байдгийг. Яг өөрөө мэдэрч дуулах гэдэг маш их тийм өөр юм байдаг шүү. Би тэгжээс дуулдэм аа.
Тэгэхээр та нарын одоо санал болгоод байгаа дууг тэр дор нь ингээд дуулаад тавлах боломжгүй шүү. Уулзчлаараа. Ягаадгүй л та нарыг би өөрөө зүрхнээсээ дуулж зүрхэнд чинь хүргэхийн тулд тэрэнд бас бэлтгэл өөр юм сүлэх гэж юм бас байдаг. За тэгээд манай аль онгод тэнгэр нь аль дууг нь хүлээж авч яаж дуулах нь тэднэрийн бас асуудалтай одоо бас ажил үйл байдаг. Тэгээд тийм учраас одоо та нар яг бичээд хэлээд одоо энийг дуул, тэрийг дуул гэхлээр би яг тэр улганыг дуулах бас боломжгүй шүү. Ер нь миний уруу санд олон л дуунар байдгийн. Тэгээд би одоо бодоод исэн чи уул нэг дэвтэр дээр бичээл тэгжэл сурдیں۔ Нэг нөгөө дэвтрийн хайгаад олдгүй. Хэдэн өдөр ч хайгаад олсонгүй. Тийм тэгэхээр өнөөдрийн дууны заслыг одоо хийх үе яах вэ? За хийсэн ч байсан ч гэсэн уртлынхаа тэр дуулдаг дуунуудаас л дахиж л дуулах нь байшгүй уучлаарай. За тэгээд бяцлал иймэрхүү гоё явагдчихээн. За тэгээд би нөгөө цагаанагаа хоолтны хойд бол хэлсэн шүү дээ. Боломжтой бол эхний үед бол тэр нэг 21 оны хийж захтай яг хоолны дэглэм барьчих, чадвал барьчих боломгүй бол 50% хоолоо багасгаад ингээд хийгэрэй гэж хэлсэн. Тэгээд хүн тоол гэдэг угаасаа ингээд тэр хоол хүн тоолыг боловсруулаад их тийм эрчим энерги зарцуулагддаг болох дээр өөрийнхөө цэвэрлэгээ эрүүлж их процесс явагдаж байгаа бол ерөнхийдөө баг зэргийн махныхаа юу хасчаад тэгээд тэр эрчим энерги хоол боловсруулахтаа биш өөрийгөө эрүүлжүүлэхтэй одоо зарцуулбал илүү зүгээр байдгийг шүү. За нэг юм хэлээд өгчээ. За тэгээд ерөнхийдөө танаах манаахнаас минь өөр асуух барих юу байна? Цаанаас ингээд ягаад явдаг. За тэгээд ерөнхийдөө би бас дотроо бодчихл байгаа л да. Өөрийнхөө одоо бас эмчилгээний янз бүрийн юмнуудыг бас танарт үзүүлэх харуулъя гэдэг бодсон байсан. Сая одоо ингээд дараалаад үйл яатсаж нөгөө юмнуудаа сайн зэхэж чадсангүй. За өршөөгөөрэ. За тэгээд бас нөгөө гэрлийн өргөний ном момигч л одоо та нарт харуулна л гээл хэлсэн. Тэрийгэ зэхэж амжсангүй. Яг дараалаад онлайн заслын дараа шууд ингээд орчих тэр юм та нарт үзүүлж харуулах юм а зэхэж чадсангүй шүү. Өршөөгөөрэ. За одоо ингээд хэдүүлээ нэг юу яа. Дууныхаа зас хуурынхаа засалд ороо. Тэрхи хуура. Хуурынхаа засалд орё манайхаа. Oh.
хуурын заслын үйлдвэрлээ. За одоо ингээд урд нь өчнөө дуулсан дуунаас яг нэг юм уу хоёр дуу дуулаад өгч хэдүүлээ. Тий, уран сандаа шинээр дуу нэм чадаагүй байгаа учраас. За. Тий, одоо тэгээ санаандаа байгаа дуунаас л дуулах хэвээр. За манайх нөгөө тэнгэр ээж минь өршөө гэдгийг аюух тем дуулах сонирхолтой байдаг. Тэр дууг дуулаад өгье ямар ч гэсэн эхний ээлжинд. За хоёр дахь дуу дээр яг уу миний дуулж исэн дуунуудаас алийг нь дуулуулмаар энэ та нар өөрсдөө бичээрэй. Тэж төрүүлсэн ачинэ тэтгэж харуулах завгүй ява тэнэг хүү намаага тэнгэрч мин өршөөрөшө төлөмд ганцхан чимэд дуучин хүгэн өршө тэнгэрч мин өршө шогоре таратын нүдэн таотэгдэт санаатан биер лугшад байна энэгм болсон хэж таныга чиг санхул юмда аллагыны төрөмө нохолмас айга турэт бумбурла этэмүн чиг санхул юмда шүдри мөнгөн төслийн ороод цоде мянган дүүхэлхэд ахтай шаргал цайнын ороод айлху тухан өргөн барья амлж дуусан дуугимэ ачатач мин нууда айлын айлын амтлын амтлын до тэнгэрч мин өршөө рэ манайха хажууд акта шаргал сүүн далаа тавьсан болоо тэрнээсээ хүртээрээ уугуулхаар юм хум тавьсан бол тэрээгээр ариулаараа өөртөө хутаараа ариулаараа хиндэч нэгэл зангара хэгүй гүдсэн аавмин далтхнасын харинда далнда үлгэ төсөглөдө үгүйгүй зэмэлсэн харцнаасын үнний
ухаарлыг авуулуда Elginde mekşesin ahavanın dal tunasın harinda dandan ulgitosugdada Uguguetimilsin hartnasın Unne uharlig avluda Uriha harn dolugidod Utluhtun jarga çadluda ho Zonte zodte harvada Zogara nasıl ofçumun kuruhuvi Arasa nekhilte abimin Arğımcan buğulu bağasa da Uguguetimilsin hartnasın Unne uharlig avluda Uriha harn dullugidod Ötlüktün jarga çadluda ho Uriha harn dullugidod Ötlüktün jarga çadluda ho Я манаха. За одоо хэдүүлээ юу их юм гэхээр дэлхийн ээжийг авчирья. Дэлхийн ээжигээ зүрхэндээ тэвэрья. Дэлхийн ээжтэйгээ нэгдья. За манаахан бэлнөө. Бэлнөө. За манаахан алгаа тосоорой. Дэлхийн ээжигээ өрн дуудаарай. Дэлхийн ээж минь охиндоо хүүдээрээ алган дээр минь ирж бөмбөрөөрөө дэлхийн ээж тандаа хайртай шүү танийгээ зүрхэндээ тэврий зүрхтэйгээ нэгтгий тандаа хайртай шүү дэлхийн ээж ирлээ маш гоё болцсон байна дэлхийн ээж гэрэлтжээ шүү гэрэл цацжээ шүү гар дээр ч юм буучжээ гар чи халуу өргөжээ жоохон хүн дөргөжээ Чи маш гоё хайрыг мэдэрж байна. Дулаан уур амьсгалыг мэдэрж байна. Дэлхийн ээжигээ зүрхэн дээр авчирлаа. Бүх биеэ мэдрээрээ манахаа дэлхийн ээж зүрхэн дээр ирсэн. Маш гоё дулаахан байна. Ямар гоё хайрыг мэдэрж байна ээ. Хажуудасаас нь лаа мэн бүжгэлж байна. Баярлж байна, хөөрж байна. Улам цоглогоор гоё бүжгэлж байна. Дэлхийн ээжиг ирсэнд бид нар бүгд баяртай байна. За, дэлхийн ээжигээ мэдэрлээ. Зүрхтэйгээ нэгтгэлээ. Маш сайхан аз жаргал хайрыг мэдэрсэн байна. За, гүн амьсгаа аваад умаа хэлээ. Маш мундаг манахан.
маш гоё байна. Зүрхэн дээр маш их баяр таац жаргалтай байна. Дэлхийн ээж минь дахиад гүн амсгаа авлаа. Францаас хүмүүс одоо мэдчилж байна. Дэлхийн ээжтэйгээ бас энэ хамтарч оролцож байгаа. Францаас дэлхийн өнцөг болон бүрөөс дэлхийн ээжигээ зүрхэндээ тэрсэн манаахан нэгдэж байна. За гүн амсгаагаа аваарай. Дэлхийн ээжигээ гараг ертөнцрөө буцаагарай. Дэлхийн ээж маш гоё өнгөлөг болсон байна. Маш хөнгөн болсон байна. Маш гоё гэрэлтцэн байна. Та нарын нэг мэдрээв үсттэй. Үнэхээр гоё яа шүү. За дэлхийн ээж минь орчлон хорвогийнхан тойрогт ороорой. Дэлхийн ээж минь маш гоё болсон байна. Дэлхийн ээжийн хурд юу болгон дээр нь ажиллаж чадсан байна хэдийлээ. Баярлаа. Манайхаа гэрлийн дайчтай ажла үүлээ хамтарч ийсэн та нартай баярлалаа. За дэлхийн ээжийг бид нэр тойрогт нь орж мордолоо. Маш сайхан байна. За бүгдээрээ хамтарч ажиллаа. Тэр гоё хайрыг, тэр гоё аятай тухтай байдлыг, тэр халуун дулаа уур амьсгалыг дор бүр нь мэдэрсэн байх гэж бодож байна. За ингээд бид нэр хамтарсан том үйл хийлээ. За энэ удаагийн үйлэнд бол 815 хүн оролцсон байна. За тэгтээ энэ багтахгүй баярлала та нарт. Манайхан зарим нь ажил үлэн давцаад амжаагүй байхаа. Тэгтээ энэ бол цөөтгөхгүй ээ. Цөөтгөхгүй. За одоо хідүүлээ. Тэнгэр Монгол газраа хилээд эрчим юугаа тэтгэе. Ойр төрнийхөө усны бүтцэнд нь өөрчлөлт оруулъя. Хамгийн сайхан болгоё. Халуун дулаан болгоё. За манайхан сайхан тухтай байдалд орлоо. 3 2 Нэг. Тэнгэр. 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 Монгол. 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 Газар. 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 Тэнгэр. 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 Монгол. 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 Газар. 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 Тэнгэр, тэнгэр, тэнгэр. Монгол, монгол, монгол. Газар, газар, газар. За, баярлаа. Манайхаа хідүүлээ. Маш сайхан байлаа. Бибийнхээ хүрдийг нээж өглөө. Орчлон хорвогийнхан од эрхс бүгдэнд нь туслаа. Дэлхийн ээжтэйгээ хідүүлээ. Хэсэг хугацаанд ч гэсэн хамт байлаа. Ингээд бидний заслын үүл өндөрлж байна. Та нартаа баярлалаа. За манайхан ганц нэг яг асуулт авах асуулт юм байвал хэлээрэй. За манайхан тэгээд ерөнхийдөө энэ зарим хүмүүс тэр баананд нөө гурван бааныхаа доминд гараа толгоо нь эргээд теглээ инглээгээд энэ нөгөө гэрлийн дайчдын группийн админ өчгтөр орой тэгж юу яасан зөвлөгөө авч илээ. Манайхаа жаахан хүнтхэн сулхан ядруу биетэй хүмүүсээ ванд орохдоо ваныхаа усны температурыг биений температуртай адилхан максимум 40-с илүү хэтрүүлэхгүй шүү. Нэг дугаар. Хоёр дугаарт одоо усанда аршаанда орж хэвдэх хугацааг дур мэдэн нэмэхгүй шүү. 15 минут хэвтэн градус нь болох дээр 40 хэмтэй байх ёстой. Энээс илүү гаргаж болохгүй.
тэр тусмаа энэ ядруухан сул дорой битэн хүмүүс бол энийг маш их анхаараарай. Би халуу дүүгээд энэ халуу шатаа байна гэд хүүтэн шүршүүрт яахгүй шүү. Бүлээн усаар угаагаад орондоо шууд ор гэдэг байгаа шүү. Орой унтахтай хийн гэдэдгийн учир нь би маш их халуу дүүгэж маш их хүлрэх учраас та нарыг салхин цохиулахын тулд орой унтахын өмнө хий гэдгийн шүү. Тэгэхээр энэ дүрм журмыг маш шахан баримтлаараа хэрвээ яалтчгүй одоо толгойн нэрг ч юм уу хүнд оргоод ингэх юм бол заавал 15 минут энэ гүцээд байх хэрэггүй. Таагүй байгаад байгаа бол одоо айтаахан шиг боломжоор босоод бүлээн шүршүүрээр усаа одоо усаараа шүршчгээ тэгээд гарна шүү. Ийм юм ийм хийн. За тэгээд би хэлсэн. Шүршүүд орох бол биш ванд орох боломжгүй гэрд байдаг. Зөвхөн шүршүүртэй айлууд уусмлаа, түмпэн савандаа ахиухан шиг халуухан шиг бэлтчихэд хөлөө дүрд суунга алчуура дүрэд бие арчаад яаж болно гэж хэлсэн шүү. Энэ ванд орохтой адилхан үйлчлэгээ үзүүлнэ. Тэглээр орчноо маш сайхан дулаацуулж агаад нэг лага тавиад лага ширтэй тийх юм шүү гэдгийг би хэлсэн байгаа шүү. Ийм ийм үйл. Тэглээр ванд дээр орж байгаа ядруу зүдрүү хүмүүсийг бас анхаараарай. За тэгээ манай ээж ч муу аав ч муу гэдэг авиух юм одоо бичээд лавлагаа аваад яах вэ ийхүү гэдэг аа ядарсан зүдэрсэн хүмүүстэй тэр лайвуудыг ахиухан үзүүлчих л дээ та нар. Тэрийг ахиухан үзүүлээд тэр тэгэхээр нөгөөдөл чинь аяндаа ингээд хөнгөрөөд биеийн хөнгөрөөд айтаахан болоод ирнэ. Би та нарт хэлээд байгаа шүү дээ. Миний лайв чинь заслаа гэж би та нарыг үн төлбөргүй засч өгөөд ээ гэж хэлээд байгаа. Тэгэхээр тэр ядраа зүдрээд хэцүү байгаа хүмүүстэй лайваа сайн үзүүлээд аяндаа биеийн хөнгөрөөд айтаахан болоод ирэх тэр домын аргуудаа хий. Тэгээд шаардлагатай гэж үзвэл одоо домын засал хийнэ үү? Онлайн заслаа хийлгэнэ үү? Биерээ ирж заслаа хийлгэнэ үү? Энийг өөрөөрөө мэдэрээ. За одоо шинэ коронавигийн голом тентер гараад байгаа холбоотой би бас жоохон харагдзаад харцнаад байгаа. Шууд ингээд нэгтгэхөөс авахгүй. 18, 19 гээд би цагаа өгч эхэлнэ. Хит хоног харна. Тэгээд 20-оос эхлээд авч эхлэх гэж байгаа. Тэгэхээр битээ та нар сандралдаа дуцстаа бай. Боломжоор 18, 19 дуцстаа цагаа авна. Тэгээд биерээ ирэх үйлчлэгээ хийнэ. Тэгэхээр 50 амглан байлгаараа, байцгаагаараа манайхан тэгээд ерөнхийдөө лайфаа сайн үзээ. Лайв гэдэг чинь угаасаа засал гээд байгаа шүү дээ би та нарт. Тэрийгэ хичгээ шаардлагатай юм уу та нар бид нь өшөө янз бүрийн тагс дутуу байгаа юм шиг санагдвал одоо биерээ ирж энэ заслаа хийлгэж болно шүү. За юу. За манайхан баярлаа. Хамт байсан та нартай баярлалаа. За бас өнжөөд хийн, өнжөөд хийхдээ би та нарт нөгөө сая бэлдэж зэхэж чадаагүй байгаа ном судраа харуулах ганц нэг бас өөр өөртэйгээ ажиллах арга чаргаыг зааж өгнө. За баярлалаа, баяртай манайха хайртай шүү. Баяртай хамт байсанд баярлалаа та нарт. За дараачийн лайв дээр дахин уулзъя. Баярлалаа, баяртай.